Миний бодлого орж ирчээ. Мэдээж хилцүүлгийн төвшөнд мilé сайжрах баха гэж би ингэж ойлгож байна. Ер нь одоо мөнгөний бодлого төсвийн бодлого хоёрынхоо уялдааг бид хангахгүйгээр энэ яриад байгаа юмнуудыг шийдэх төвхтэй. Хоёр талаасаа мilé бодлогоо нэгтгэж үндсэн параметруудаа зөв барьж явах тухайл асуудал байх ёстой гэж ингэж хараад байгаа. Бид аль болохоор инфляцийг бага зээлийн хөг баг байлгах тухайл асуудал руу гол анхаарал төвлөрүүлж явах ёстой л д. Тэгээ би эрэх хонд энэ инфляцид нөлөөлөх хүчин зүйлүүдийг амаад үзэхээр зэрэг гадаад хүчин зүйлүүдийн одоо та хэдийн дурдаад байгаа юмнууд дотор энэ урд төршийчин байдал бидэнд ер нь ямархуу нөлөө үзүүлдэг була. 2000 гарваад онд ч их санаад ах юм би одоо энэ Америк энэ дэлхийн эдийн засгийг хямруулахад ер нь ипотек үл хөдлөх хөрөнгөтэй холбоотой санхүүгийн их үүсвэрийнх нь эргэлтэл их том нөлөө үзүүлсэн шүү дээ. Тэгээ энэ урд айлын чинь одоогийн нөхцөл байдал ер нь яг нэг тийм байдал байгаад байгаа юм байл шүү дээ. Тэгэхээр тэр ер нь бидэнд ямархуу нөлөө үзүүл тэрнээс ер нь ямархуу байдлаар хамгаална гэж тооцолт юмнуудаа анзаарсан булаа гэж нэг юм зүйл. Хоёр дахь зүйл бид зээлийн хүүг буруулах тухай хэрэгэд за тэгээд үнэхээр хүндрэл хямралууд таарат. За тэгээ аргаан барахтаа ёстой мөнгөний бодлого төсвийн бодлого хоёроо уялдуулах зарчмаар баялаг бүтээгчдээ дэмжи тодорхой хүүгийн зөрүү олгыг гээд бид мөнгө тавиад яваад байгаа шүү дээ. Тэгээ эргээд аваад үзэхээр зэрэг өнөөх рүү чиглүүлсэн гаргах ёстой мөнгөний ашиглалт зорилт төвшөндөө хүрэхгүй байх гэж хараад байгаа би бол. Би бараг тэр 229 тэрбум төгрөгийн чинь цаана нэг их 80 орчим төгрөгийн зээл яг зорилтод бодит салбарлуу чиглэгдэж гарахаар байсан юм. Гэтэл олгогдсон байдлыг харахаар зэрэг тихгүй байгаа юм шиг харагдаад байгаа. Тэгэхээр энэний учир шалтгаан юу байгаад байгаа юм бэ? Эрсдлийнх нь бараг 4/3-ыг одоо бараг төр хариуцаад ингээд бодлогын чиглэл явуулаад байхад энд яагаад банкны салбар төдийлөн одоо идэвхтэй оролцож чадахгүй байна вэ? Энэний учир шалтгаан юунд байгаа юм бэ? Дараагийн нэг зүйл ерөөсөн их үүсвэрийн өртөг тэрүүн дээр нэмэх нь үйл ажиллагаа байх юм шиг байгаа юм. Би бол бодоод байдгийн үйл ажиллагааны зардал. За тэгээд ашигт ажиллагааны төвшин тэгээд л зээлийн хүүгийл өртгөл гарах ёстой шүү дээ. Уг нь бол одоо ер нь дэлхийн энэ банкны зээлийн одоо хүн дотор чинь үйл ажиллагааныхын зардал ямар хувийг нь эзлээд байгаа юм бэ? Манайх хэдэн хувьд яваад байгаа юм бэ? Энэ арилжааны банкуудынхаа үйл ажиллагааны зардал гэдэг юм уу? Энэ талыг ер нь хязгаарлах барих тал дээр бид ер нь юу бодох хэвчтэй? Нэг л их олон данхайсан том том байшингуудтай баахан бүтц оронтойтой энийг нь дагсан зардлыг яхаараа баялаг бүтээгчид хүүгийн юугаар төлөөд яваад байх хэвчтэй юм? Ерөөсөө биднүүсийн хүү буруул чадахгүй яваад байгаа үйл явц чинь нэг талдаа бараг мөнгө хүлэхтэй холбоотой шахуу юм болж харагдаад байгаа юм биш юм уу? Энүүнийг юу гэж ойлгох вэ? Энийг ер нь ямар бодлогоор зохицуулах? Дараагийн нэг зүйл банкны системийн нийт их үүсвэрийн хэдэн хувь нь гадаад их үүсвэр байгаад байгаа юм бэ? Би бол гадаад их үүсвэрүүдийг өртөг нэлен хямдтай их үүсвэр байгаа гэж ойлгоод байдаг. Нилээдгүй хэсэг нь одоо тийм их үүсвэр байгаад байгаа шиг байгаа юм. Тэгээд ягаад биднүүсийн энэ зээлийн хүүгийн чинь за 83 нэгтэй үндэ дээр хэлэж. За бачрал гишүүний асуултад хариулъя. За хүнсний хувьсгал хөдөө аж ахуйг дэмжих зээлийн дэмжийн хувьд бол 980 тэрбум төгрөгнөөс ойролцоогоор одоогор 470 тэрбум төгрөг нь бол олгогдоод явж байна. А зээлийн олголтын хувьд бол энэ бол нийтдээ нэг 5-6% хүүтэй. А хөдөө аж ахуй дэмжих зээл бол байгаа тоо. А үүнээс зээлийн одоо хөдөө аж ахуйн сектор маань өөрөө бас яг зээлийг энэ шингээх аж ахуйн хөдөө аж ахуйн салбарт үйл ажиллагаа явуулж байгаа энэ аж ахуйн нэгжүүд маань өөрөө энэ бас тухайн зээлийг авч ашиглах одоо техникийн болон одоо санхүүгийн хүчин чадлын хувьд бол бас эргэж харах зүйлс байгаа энэ дээр.
арилжааны банк маань өөрөө энэ дээр бас өөрийн бодлого шалгуураа бол тавиад явж байгаа. Мэдээж эрсдлээ үүрч байгаа банкны хувьд бол мэдээж энэ дээр өрсөлдөлийн шалгуураа тавих нь бол зайлшгүй. А ерөнхийдөө бол тэгтээ хөдөө аж ахуйг дэмжих хүнсний хувьсгалын хөтөлбөр бол амжилттай хэрэгжээд явж байгаа гэж үзэж байгаа. Олгогдож байгаа зээлийн хэмжээ бол энэ жилийн хувьд бол 470 тэрбум төгрөг гэдэг маань бас харьцангуй өндөр тоо. А их үйлсүүрийн гадаад зах зээлээс гаралтай их үйлсүүрийн хувь хэмжээг асууж байгаа шүү. Энэ арилжааны банкуд дээр байгаа их үйлсүүрийн долларчлалтын хэмжээ бол 26% та байгаа. 26% гэдэг маань үл яг өргөл үед бол 33% хүрч ирсэн. Тэгэхээр 26% долларчлалт гэдэг маань бас манай арилжааны банкуд дээр байгаа гадаад валютын их үйлсүүр маань бас одоо юу гэдгийг бас учиргүй тийм өндөр тоо бол бас харьцангуй тоо бол биш. Тэгтээ бол мэдээж энэ бол манай систем өөрөө их үйлсүүрийн хувьд бол бас нэлээд дутагдaltaй байгаа учраас гадаад валютын хувь хэмжээ бол бас нэлээд бага байгаа. За төсөв мөнгөний бодлогын хувьд бол уялдаа холбоог хангах чиглэлээр бол бид хүмүүс бол сангийн ам болон эдийн засгийн хөгжлийн амтай бол тухай бүртээ бол ажиллаад явдаг. Төрөөс баримтлах мөнгөний бодлогын үндсэн чиглэлийн хувьд бол санхүүгийн доктортой байдлын зөвлөлийн хуралдаанаар бол хилцүүлсэн. А мөн сангийн амны зүгээс бол 2024 оны улсын төсвийн тухайн хуулийг бол санхүүгийн доктортой байдлын зөвлөлийн хуралаар бол хилцүүлсэн байгаа. Бид бүгд ч гэсэн энэ дээр бол төсөв мөнгөний бодлогын уялдаа холбоог хангах чиглэлээр бол засгийн газартаа бол банк хамтраад ажиллаад явдаг. Санхүүгийн доктортой байдлын зөвлөл бол улиралтай нэг удаа хуралддаг. Монгол банкны ерөнхийлөгч болон сангийн сайд санхүүгийн зохицуулах хорооны дарга бол энэ хуралд бол тогтмол оролцож бодлого үйл ажиллагааг бол нийлүүлээд явдаг. Одоо төсөв мөнгөний бодлогын нийтдээ одоо хамгийн тодшиг бол түрүү яриад байгаа ипотекийн зээлийн хөтөлбөрийг орон нутгад чиглүүлэх, орон нутгийн одоо хөгжлийг дэмжих, бүсчилсэн хөгжлийг дэмжих, төвлөрлийг бууруулах хүрээнд бол энэ ипотекийн зээлийн хөтөлбөрөөр бол 16 орчим тэрбум төгрөг буюу одоо 4300 өрхийн одоо хүүгийн татасыг бол суулгасан байгаа гэдэгтэр бол харагдаж байгаа. Бид бүхэн бол бодлого үйл ажиллагааг бол нийлүүлээд явж байгаа. Тэгэ дэлгэрэнгүйгээр манай ерөөхдөө тэнцэгч бас нэмээд тодруулаад хэлчих байгаа. Үйл ажиллагааны банкны салбарын үйл ажиллагааны зардал олон улсын жишиг энтер дээр бол манай ерөөхдөө тэнцэгч хэлчих. За ерөөхдөө тэнцэгч дож уу юм. Аач ранто. За банкуудын зээлийн хүний бүтцэд бол 2020 оны 8 сард баталсан стратегийн зээлийн хөв болох стратегид бол бид бүхэн тодорхой хийж ирсэн. Зээлийн хүний бол 60-65% нь бол их хүчлийн зардал нь 10-15% нь бол үйл ажиллагааны зардал нь. За басны 10-15% нь бол зээлийн чанаргүй зээл түүний эргэн төлөлдөхүйтэй холбоотой гардаг зардал. За үлдсэн 5-10% нь бол банкуудын ашигтай ажиллагаа байна гэдэг. Тэгэхээр энэ 10-15% үйл ажиллагааны зардал дотор нь бол яаж бууруулах болцоо байгаа вэ гэдэг үгтэн бас стратегид тодорхой тусгасан. За үүнд дотор бол хамгийн гол үйл ажиллагаа бол боловсон хүчний болон үндсэн үйл ажиллагааны гадна бол ийм давхарцсан олон ATM машинууд, POS-ийн машинууд зэрэг ийм үйл ажиллагааны өлүг үр ашигтай болгох технологийн дэвшлиг шилжүүлэх замаар бол бууруулж болох үйл ажиллагаануудыг бол тусгаад банкуудын албатай бол ажилласан. Ингэснээр бол энэ ATM POS-уудыг бол давхар уншдаг, аль болох давхардлыг нь бууруулах үйл ажиллагаа бол энэ оноос бол нэлээд идэвхжээд нэгдсэн дундын компани байгуулаад тэр хүрээндээ бол үйл ашигыг сайжруулж байгаа. За хоёр дахь хийж байгаа зүйл бол банкуудын үйл ажиллагааны салбарууд маш олонтой байсан. Салбаруудаа бол банкуд багсгаад илүү технологийн интернет банк, мобайл банк руугаа бол орж байгаа. Тэгвэл яг банкны салбарт гарч байгаа зардлын хувьд бол технологи бол өөрөө эхнийхээ үе шатууд дээр бол маш өндөр зардалтай байгаа технологийн шилжилт маань. Харин дунд олон урт хугацаанд тэднийх нь зардлынхаа нөхдөг ийм үйл ажиллагааны үр ашиг нь хажуу гарддаг ийм нөхцөл байдал байгаа болохоор богон хугацаанд бол илүү энэ финтех технологийн шилжилт маань зардал өндөртэй байгаа. Ийм асуудал. Тэгэхээр энэ дээр бол бид бүхэн банкуудын холбоотойгоо хамтраад бол илүү үр ашигыг нь сайжруулах чиглэл зээлийн хүүд бууруулах стратеги тусгасны дагуу бол бид бүхэн ажиллаж байна. За урт хөлсийн нөхцөл байдал бол яг л таны эхний давлгаанд бол яг л таны хэлсэнчлэн үл хөдлөх хөрөнгөний салбар унсан, тэрнийг дагаад үнэ нь унсан, зээлүүдээ өрөөгөө хугацаанд төлж чадахгүй байгаа. Тэгээ банкны салбар нь бол бас алдагдал хүлээж эхэлж байгаа үл хөдлөх салбарт өгсөн зээлээсээ. Хоёр дахь давлага бол яг таны болгоомжлж байгаа асуудлыг дэлхийн нийтээр бол бичиж гэн. Энэ бол банк сагуугийн салбар нь өөрөө чанаргүй зээл нь өндөр болоод эхлэх үед дахиад бусад салбаруудаа зээл олгох санхүүгийн зуучлалыг үүсгэж чадахгүйтэй холбоотой хоёр дахь давлага орж ирэх юм бол хятадын эдийн засгийн нөхцөл байдал одоо төсөлж байгаагаас дорд болж болшгүй гэдэг дэлхийн банк олон улсын валютын сангийн сүүлийн үеийн судалгаанууд харуулж байгаа. За Монголын эдийн засгт орж ирэх нөлөө бол санхүүгийн хувьд интеграц бол Монгол
хятадаас бол хамаарал маш багтаа. Харин гадаад худалдааны хувьд бол маш өндөр. Тэгэхээр нөлөөлөл нь бол түүхий эдийн эрэлтүүд магадгүй өндөр биш байх. Үнэ нь өөрөө бол өмнөхөөсөө бага байх гээд энэ дотроо бол зис болон зэсийн үнэ нь бол хайцсангүй өндөр байна. Ягаад гэвэл ногоон шилжилт болон уур амьсгалын өсөлтөд тэмцэх үйл ажиллагаа бол зэсдэр бол эерэг нөлөөтэй. Харин нүүлсэн дээр бол сүрэг үр дагавартай орчлохоос нүүлсний үнэ эрэлт бол илүү унах тэр мань өөрөө бол экспортын орлого төлбөрийн тэнцэлд энэ суугаар орчлох нөлөөлөл нь илүү сүрэг байх юм байна гэдэг нь бол бид бүхэн харж байгаа. За дэлхийн нийтийн анхааруулж байгаа бол валютын нөөцийнхаа хөрөлцөөг бол аль болох өндөр байлгах, банкныхаа салбарын өөрийн хөрөнгийн хөрөлцөөг өндөр байлгах, банкны салбар дахь их хүчрийн хөрөнгө чадварыг нь өндөр хадгал. Ийм бодлого банк санхүү болон макро эдийн засгийнхаа төсөв мөнгөний бодлогыг бол энд нийцтэйгээр бол аль болох хатуу чиглэлтэй барьж авахыг бол хөгжиж байгаа Монгол шиг юм жижиг нийлтийн эдийн засгуудад бол зөвлөж байгаа. Тэгээ энэ агуулгаар бол Монгол банкны хэрэгжлийн бодлого маань өөрөө инфляц чиглэлсэн, аль болох хатуу банкны салбарыг нь илүү одоо энэ 2-2-тэй заасанчлан банкуудын өөрийн хөрөнгийн хөдөлцөө, хөрөнгө чадварын хөдөлцөөг илүү өндөр байлгах, банкуудыг энэ эрсдлүүдийг өөрөө тооц чаддаг болгох гэдэг энэ чиглэлээр бол бодлогууд маань бол том ялагдаж орж ирсэн байгаа. За, айлаа.